Намайг Халиунбат гэдэг. Одоогоор би нийслэлийн засаг даргын орлогч, үйлдвэрлэлийн инновац технологийн асуудал эрхэлсэн төслүүдийн удирдагч гэсэн албан тушаал эрхэлж байгаа. За ер нь бол энэ албыг ашиглахаас өмнө Монгол ID гэж компаниг 2015 онд үүсгэн байгуулсан. Тэгээд яагаад энэ технологийн чиглэлийн бизнес эхлэх болсон бэ гэдэг талаар ярихад мэдээж энэ салбар нь өөрөө угаасаа дараагийн магадгүй 10, 20, 30 жилийн тэргүүлэх салбар байна. Ялцчихгүй. Тэгэхээр энэ чиглэл рүү идэвхтэй орох нь өөрөө ямар ч утгаараа бодсон стратегийн хувьд бол хамгийн зөв шийдвэр гэж бодсон учраас энэ компаниг байгуулсан. Тэгээ угаасаа бидний одоо амьдарч байгаа энэ цаг үед энэ эрэнд одоо ер нь тэгээд яг зүгээр энийг ярихаас өмнө би нэг тийм л юм ярих шаардлагатай боловч одоо ер нь хүн төрөлхтний ингээд түүхийг харахад үеийн үед ингээд ямарваа нэг технологи дандаа нөгөө их чухал нөлөө үзүүлж яадаг, өөрчилж яадаг тий. Одоо хамгийн эхлээл газар тариалангийн өвсгөл гэж байсан. Дараа нь ерөнхийдөө сүүлд уурын технологи гарч ирээд уурын машинууд гарч ирээд маш их юм өөрчилсөн ч гэдэг юм уу. Тэгвэл энэ зууны хувьд бол хамгийн их өөрчлөлт авчих технологи нь өөрөө мэдээллийн технологи байгаа байхгүй. Тэгэхээр тэнд бий болж байгаа өөрчлөлтүүд ерөөсө бүх салбарт нөлөөлнө гэж би бодож байгаа. Ер нь ч угаасаа тийм тренд нь тэгж харагдаж байна л да. Эрүүл мэнд, газар тариалан, одоо хууль ер нь бүх л салбарыг нэрлэлтэнд заавалчгүй мэдээлэл технологийн ямар нэг шийдэл олдыг ашиглахгүй бол өөрсдөх чадвар болж байгаа. Тэгэхээр энэ бол энэ цаг үеийн хамгийн гол хөдөлгөгч технологи болж байгаа учраас энэ технологиг эзэмшиж энэ технологид суурилсан бизнес хийн гэдэг нь бол хамгийн зөв тийм алхам юм болов уу гэж бодсон. Энэ мэдээлэл технологийн салбарын эрэлт бол маш их байна. Ер нь бол зөвхөн за би одоо ажиллаж байгаа төрийн байгууллагын жишээгээр авахад төрийн үйлчлэгийг хамжуулах за Улаанбаатар хот өөрийнхөө маш олон асуудлуудыг шийдвэрлэх төгжрөл орчны бохирдол одоо юу гэдгийг маш олон асуудлуудыг шийдвэрлэх гарцсан өөрөө явж байгаа нэг мэдээлэл технологи болон бусад технологийн тэр шийдлүүд дээр л байж байгаа. Тэгэхээр энд бол маш их хэрэлт байж байгаа. Угаасаа та бүхэн мэдж байгаа хүн төрөлхтөн маш хүчтэй хотчж байгаа шүү дээ. Хот руу нүүж байгаа. Тэгээд ер нь ойрын нэг 10 жилийн хугацаанд бол дэлхийн хүн амын 65% нь хотод амьдрах гэж байна шүү. Тэгэхээр хот их төвлөрөл бий болох хэмжээгээр мэдээ шийдэх асуудлууд нь их болно. Тэрний шийдэл нь буцаагаал дахиад нөгөө технологи дээр байж байгаа гэх. Тэгэхээр энэ тренд чи өөрөө буцаагаал энэ салбарын эрэлтийн дахиад бий болгочихж байгаа байхгүй. Хувийн хвшил ялгаа байхгүй. Одоо бүхэл байгууллагууд нөгөө англиар бол digital transformation гэж яриад байгаа шүү дээ. Ерөнхийдөө захим шилжилт, дижитал шилжилт янз янзаар л нэрлэсэн. Тэгээ монгол хэлээр. Тэр өөрөөр хэлбэл өөрийнхөө үйл ажиллагааг буюу одоо өөрийнхөө бүтээгдэхүүн үйлчлэгийг илүү сайжруулах арга зам нь өөрөө ялцчихгүй мэдээлэл технологи болчиход байна шүү дээ. Янз бүрийн технологи болчиход. Тэгээд өмнө нь бол одоо илүү хүний хүчээр ч юм уу шийддэг байсан юм аа. Илүү автоматч болсон процессууд болгодог эсвэл илүү робот болгодог ч юм уу тий. Энэ бол зөвхөн наацхийн жишээ шүү дээ. Тэгээд хэрэглэгчтэй хүргэж байгаа үйлчлэгээ нь өөрөө дотроо заавалчгүй юм ямар нэг мэдээлэл технологийн шийдэл агуулсан байдаг болцсон ч гэдэг юм уу тий. Ингээд дэлхийн нийтээрээ ерөнхийдөө юм бизнес хийдэг арга барил нь бүтээгдэхүүнийх нь өөрийнх нь шин чанар нь тэр ингээд бүх юм философи, стратеги нь яг энэ захим дижитал гэдэг юмар явчихж байгаа байхгүй. Тэгэхээр Монголын бүх байгууллагууд бас яг энэ трендийг дагахаас өөр аргагүй шүү дээ. Тэгэхээр дагна гэдэг нь юу гэсэн үг гэхээр бас дахиад энэ технологийн талын эрэлт нэмэгдэн л гэсэн үг байхгүй. Тэр чиглэлийн боловсон хүчний эрэлт нэмэгдэн, тэр чиглэлийн шийдэл одоо санал болгодог компаниудын эрэлт нэмэгдэн гэсэн үг. Тэгэхээр энэ салбар бол хүссэн ч хүссэн ч цаашаа хүчтэй нэмэгдээл явна гэж харж байгаа. Тэгвэл дэлхийн одоо өндөр хүчтэй өнөр бид нар IT-ийн хөгжлийг ингээд яриад YouTube-ээс авахд аюул олон бичлэгүүд байдаг. Гэтэл манай монгол залуучууд тэрийг харахад энэ хаа гэсэн тийм өндөр хүчтэй Монголд энэ ирэх болоогүй. Тэгээд одоо юу гэдэг өндөр хүчтэй тэр ажил дээр хөвсөл гэдээ яриад байгаа тэр зүйлүүд чинь манайд ирэх болоогүй гэж бас олон залуучууд боддtiin.
Тэгвэл дэлхийн IT-ийн өнөөгийн хөгжил цаашдын чих хандлага болоод Монголын өнөөгийн IT-ийн зах зээл дэлхийд аврах одоо эрэлт хэрэгцээ байна уу? Монголоос одоо дэлхийн IT-ийн зах зээл рүү гарц зах зээлийн эрэлтүүд байна уу? Бидний оролцоо боломж байна уу гэдэг талаар та өөрөө бодож байна. Тийм нэгдүгээрт бид нар дэлхий гэж ярихаас өмнө эхлээд энэ дотоодынхоо локал эрэлтийг хангах тухай ярих хэрэгтэй. Энд хангалттай эрэлт байгаа байхгүй. Нэгдүгээрт. Одоо та нар хэрвээ харах юм бол манай Монгол улсад Улаанбаатар хотод яг энэ салбарын мэрэгчлэлтний нийлүүлэлт маш бага шүү дээ. Тэгэхээр одоо компаниуд за боли зөвхөн одоо IT-ийн технологийн компаниудыг хэлэхэ боли бусад салбарт одоо банк санхүү одоо ер нь бүх л салбарт яг энэ чиглэлийн мэрэгчлэлтэй олдохгүй байгаа байхгүй. Тэгэхээр бид нар энэ салбаруудаа ингээд тодорхой хэмжээний хүний нөөцийг бэлдээд тэгээд дотоодынхаа эрэлт хэрэгцээг хангаад тэрний дараа гадагшаа гэж ярихгүй бол дотоодынхоо эрэлтийг хангахгүй байгаа хүмүүс гадагшаа гэж яриад бас хэрэггүй баг. Нөгөө талдаа дэлхийн нийтээр энэ салбарын чи эрэлт бүр аимшигтай их байгаа байхгүй. Маш их байгаа бүр энэ төсөөлөхий аргагүй их байгаа. Тэгэхээр бид нар тэр дунд бол маш их орон зай байгаа. Нөгөө талдаа манайд байгаа хамгийн том давуу тал нь бол яг өнөөдрийн байдлаар өртгийн давуу тал байгаа байхгүй. Хамаагүй харьцангуй бага зардалтай. Тэгсэн мөртлөө чадварын хувьд бол дэлхийн хаанч голгохдохгүй даашаа бүр нэлээд тэргүй гинэнд нь явах тийм ур чадвартай тийм мэрэгчлэтнүүд Монгол улсад бэлтгэгдэж болж байгаа байхгүй. Бэлтгэгдээд байгаа. Одоо бэлтгэгдээд гарснууд нь маш сайн байгаа шүү дээ. Тэгэхээр бид нэр өртөг зардлын хувьд хамаагүй хямдхан давуу талтай чадварын хувь сайн ийм боловсон хүчнэрээ дэлхийн энэ зах зээл дээр бол хангалттай сайн өрсөлдөж чадна. Маш сайн өрсөлдөж чадна. Нэгдүгээр хоёрдугаар өөрөө бидний бас нэг газар зүйн байршлал өөрөө бас бидэрт их боломж олгож байгаа гэж би боддог. Жишээлбэл та бүхэн энэ дундад Аз гэж нэг одоо бүс нутаг шүү дээ. Энэ дундад Азийн бүс нутгийг харах юм бол ойролцоогоор бараг 900 сая хүн амьдардаг ийм том газар зүйн хувьд бол энэ чинь бараг дэлхийн нийт газар нутгийн 15 орчим хувийг эзэлдэг ийм том бүс нутаг байгаа байхгүй. Тэгэхээр энэ бүс нутагт жишээлбэл дэлхийн нөгөө бидний мэддэг том технологийн компаниуд ерөөсөө үйл ажиллагаа баг явуулдаг байгаа байхгүй. Тэр их сонин хоосон орон зай байна гэсэн үг шүү дээ. Гэтэл бид нар улс төрийн хувьд бүх улстай маш найрсаг харилцаатай. Түүхэн уламжлаараач тэр орчин үеийн дипломат харилцаа талаасаа бодсон ч тэр бүгднтэй үнэхээр найрсаг таатай харилцаатай байхгүй. Тэгэхээр бид нар ийм давуу талуудаа ашиглаад энэ дундад Азийн бүс нутаг дотроо бол бас нэг тодорхой хэмжээний цахиур хөндөй болох боломж байгаа байхгүй тий. Тэгээ нөгөө талдаа Монгол улсын чинь цаг агаарын нөхцөл байдал нь янз бүрийн дата центруудыг байгуулахад бүр өстө төгс зогцсон. Хүүтэн дундаж температур нэлээд бага. Тэгээд эрчим хүчний хувьд бол нэлээд бие даасан хямдхан их өсвөртэй байх боломжтой. Улс төрийн хувьд тогтвортой харьцсан улс тийм үү. Ямар нэг тийм төрийн эргэлт зэвсэгт мөргөлдөө өнтер байдгүй. Гэх мэтлэнгээр тэгээ нөгөө талдаа урт талдаа хятад хойдолтой Орос гэдэг ингээ маш том хоёр зах зээлтэй ойрхон байдаг энэ төргээд тэгээ түрүүний дундад Азийн бүс нутаг энэ төр ярих юм бол бид нар яг энэ салбарт өөрөө нэлээд их чухал тоглогч болох боломж байгаа. Тэгээд энд юу дутж байгаа гэхлээр нөгөө л боловсон хүчин дутж байгаа байхгүй. Одоо бид нар энэ салбарт ажиллаж чадах тэр чадвартай хүмүүсээ бэлтгэх юм бол бидэрт угаасаа боломж нь бид нар хүлээх сууж байгаа гэж. Монгол мэрэгчлүүд бол маш сайн гэж боддог шүү дээ. Маш чадвартай, маш сайн олон зүйл шалтгаалдаг байх гэж бодож байгаа. Нэгдүгээр бид нар чинь ягаад ч юм азарч гэх юм уу айл одоо өнгөрсөн тэр социалист гэдэг байгаа цаг үеэс ахгуулаад математик болон нөгөө байгалийн шалгууныг нэлээд эрхэмлдэг тийм соёлтой уламжлалтай. Тэгээ математик савгтыг сайн гэж хэлдэг. Аль болохоор их сургуулиуд өөртөө аль болохоор математикийн гүнзгийрүүлсэн тэр анги нэг сонирхолтой байдаг гэл тэ. Тэгээ уламжлал бидэрт одоо яг энэ салбарт давуу талыг авчирч байгаа байхгүй. Тэгэхээр тэр суур нэг сэтгэлгээ нь байгаа байхгүй тэ. Аюу давуу талтай. Тэгээ яг энэ ч гэсэн одоо энэ салбарт ажиллаж байгаа залуучуудад илт харагддаг. Ерөнхий суур лог сэтгэлгээ их сайтай. Тэгээс тэр шийдлүүд гаргаж байгаа арга барил нь хурд нь бүр хамаагүй сайн байгаа байхгүй. Тэгэхээр нэг дутагч байгаа юм бол харагдахгүй байна. Гол нь бид нэр одоо энэ салбарт яг ийм залуучууд их олноор л бий болом. Яг уу магадгүй зүгээр нэг нэмж хэлж болох ганцхан юм бол жоохон англи хэл хэрэгтэй баг. Тий англи хэл чадвар хэрэгтэй баг. Англи хэлтэй болгоцсон багт бол нөгөө хөгт чинь бол хэл хязгааргүй ингээд хөгжиж явчихж байгаа байхгүй тий нэгдүгээрт.
Ер нь өөрөө боловсролын одоо үндсэн өнөөдөр агуулгын хэлбэр их өөрчлөгдөж байгаа. Харамсалтай манай одоо эцэг эхчүүдийн одоо сурж ирсэн цаг хугацаа тэдний ойлгос зөөлдөг юм хуучирцсан. Ерөнхийдөө ингэж байнгын ингэж давтуулдаг, цээжлүүлдэг. За бүр айгүй их бүдүүлгээр хэлэхэд ийм одоо зүгээр айгүй тодорхой хэмжээний мэрэгсэн ажилтан бэлтгэдэг тогтолцоо байхгүй одоо өмнөх тогтолцоо чинь. Зүгээр л масаар нь ажилтан бэлддэг тогтолцоо. Тийм бүтээлч одоо илүү их урагшаа ирмэлцдэг. Өөрөө ингэж баялаг бүтээдэг, өөрийнхөө одоо хөгжлийн сүрийг өөрөө тавьж чаддаг, шинэ технологи бүтээдэг тийм хүн бэлтгэдэг тогтолцоо биш байхгүй. Миний бодлоор. Тэгэхээр тэр тогтолцоонд би болсон ээж аав одоо өөрийнхөө хүүхдийн ирээдүйг шийдэх шийдвэрийг гаргахдаа өөрийгөө ер нь бол айлхаар хойшин тавих хэрэгтэй л гэж зөвлөмөр. Тэгэхгүй бол бас тэр хүүхдийг буруу зам руу чиглүүлээд байгаа маш олон юм тохиол харагдаад байдаг байхгүй. Тэгэхээр би бол эцэгчүүд юу гэж хэлж байгаа гэхээр таны амьдарчсэн цаг үе өөр болсон. Одоо өөр болсон, бүр маш өөр болсон. Дор хаяж энэ хүүхдүүдийн тархиных нь ажилдаг гэрц нь хүртэл биднээс илүү байхгүй. Давтамж нь маш илүү. Тэгэхээр энэ хүүхдүүдийг бид нар өөрөөр л одоо хөгжүүлж өөр одоо зорилготой, чиглэлтэй, арга барилтай, хүсэл тэмүүлэлтэй тийм болохгүй бол болохгүй. Тийм учраас бид нэр өмнөх шиг сэтгэж юусоо болохгүй. Зүгээр л нэг одоо нэг юм нэг газрын нэг юм одоо байнгын тогтсон юм урсгал ажилтай болгоол ингээл тавьчвал тэр хүүхэд ингээл амьдрал нь болчихно гэдэг нэг юм яг уламжлалт юм сэтгэлгээ бий. Тэр сэтгэлгээр бид нар 30 жил явлаа шүү дээ. Манай дээд сургуулиудын тань эргэлтийг хараа л да. Тэгэл нэгтлэн бодох бүртгэл эсвэл банкны тейлер болдог ч юм уу. Эсвэл одоо яадаг ч юм нэг аюу их өндөр давтамжтай юм ажил эрхэлдэг тэгсэн мөртлөө нэгэнд хэрэгтэй л дээ. Гэхдээ юу гэдгийг одоо энэ улсын чинь энэ одоо нийгмийг эсвэл тэр залуу хүн өөрийнхөө амьдралыг ингээд цааш нь илүү хүчтэй болгоод өрсөлдөх чадвартай болгоод аваад явхад үнэхээр хангалттай мэдлэг өгж байгаа юу гэхээр үгүй. Одоогийн тогтолцоо тийм биш. Нөгөө талаас түрүү хэлсэн нөгөө технологи бүх салбарт өөрчлөлт авчирч байгаа нэг илэрлэл нь бас боловсролын салбар бас адилхан энд өртөж байгаа. Боловсрол өөрөө хэл хязгааргүй болчихсон. Боловсрол өөрөө заавал албан бах албагүй болчихсон. Тийм юм руу явж байна. Бид нар одоо ингээл заавал гадаадад өндөр үнэтэй дээд сургууль сурж эсвэл одоо юу гэдгийг заавал албан ёсны боловсрол эзэмшиж нэг боловсролын аль нэг улсын боловсролын байгууллагаас одоо магадлал итгэмжлэгдсэн нэг юм сертификаттай газарт сургууль сурснараа тэр хүн боловсролтой болчихлоо, амьдрал нь баталгаатай болчихлоо гэж хэлж болохоо болчиход байна шүү дээ. Нөгөө талаас энэ нь аюу илүү үнэтэй хөлбөр болсон. Тэгэхэд одоо онлайн орчинд мэдлэг бол ерөөсөө бүр маш хавтгай болчихлоо шүү дээ. Хаасаагүй байж болно. Өнөөдөр юу гэдгийг дэлхийн хамгийн сайн багшаар хичээл заалах боломжтой болчихлоо шүү дээ. Тийм боломж өмнө байгаагүй шүү дээ. Заавал одоо юу гэдгийг сонголт байхгүй би нэг одоо энэ л одоо гадаадын нэг энэ нэг одоо энэ улсын нэг энэ сургуульд ороод гэж тэгээ тэн дээр тэгэл өгч байгаа мэдлэгийг аваад тэр зөв ч юм уу буруу ч юм уу бас эргэлзээтэй шүү дээ. Тэгэл тэрэн дээрээ одоо бооцоо тавиал тэрэн дээрээ дөрвөлөөл ингээд цаашаа амжилттай ажиллана гэдэг юм уламж сэтгэлгээ бол тэр бүтгэ болчиход байгаа шүү. Тэгээ хүн ер нь бол мэдлэгийг ханаас ч авч болно. Хамгийн чанарстайг нь авч болно. Сонголтоороо тэр нэг хямдхан болцсон дээрээс тэ маш хямдхан болцсон. Тэгэхээр бие даагаад ч болтгоо бор сурах боломж байгаа байхгүй тий. Бие даагаад англи хэл сурах боломж байна. Бие даагаад одоо тэр кодыг сурах боломж байна. Бие даагаад одоо бизнесийн бүхэл мэдлэгийг, бизнесийн удирдлага бүх мэдлэгийг авах боломж байна. Бие даагаад сансар судлалын мэдлэг авсан боломж байна. Бүх боломж нээлттэй болсон. Ийм гоё нийгэмд бид нар амьдарч байгаа гацтай. Тэгэхээр энэ үед бол залуу хүн ямар ах хэвээр гэхээр илүү бүтээлч, илүү ингэж эрэл хайгуул хийдэг, илүү одоо юу гэдгийг өөрийгөө үржүүлэх тий одоо өнөөдөр би 1 гэдэг утгатайгаа бол дараа жил 10x тий 10 дахин үржигдсэн байх. Тийм тэмүүлэлтэй л явах хэрэгтэй болов уу гэж хараад байна. Тэгэхээр тийм боломж нь бол байгаа. Тэгэхээр тэр нь заавал одоо юу гэдгийг би үнэтэй сургууль сурснараа эсвэл одоо заавал гадаад сурснараа гэдэг тэр үйлээс баталгаа биш болчиход байна. Одоо ер нь л их байгууллагууд би бол тун удахгүй нэг тийм дээд боловсролын диплом нэгдэг юмнасаа сална гэдэгт бүр 100% итгэлтэй байна шүү дээ.
Нэгдүгээр энэ салбар өөрөө их том салбар шүү дээ. Хүмүүс эцэг эхчүүд бол юу гэж боддог гэхээр нэг компьютерийн ар суугаал нэг юм компьютер тоглоо сууж яадаг гэж ойлгох юм шиг байна. Тийм бас өнгөц ойлголт байд юм байл л дээ. Нэлээд олон эцэг эхчүүд уулзж байгаа. Тэгээ энэ салбар чи өөрөө маш олон мэрэгчлэлтэнд нийлж иж энэ салбарыг бий болгож байгаа шүү. Тэнд сүлжээ гэж ойлголт бий. Тэнд сервер, өгдлийн сан одоо юу гэдэг тийм маш олон төрлийн мэрэгчлэлнүүд байдаг байхгүй. Тийм тэгэхээр альгоор ч тухайн ажиллаж болно шүү дээ. Код заавал код бичдэг байх албагүй. За тэглээ код бичдэг байлаа гэдэг энэ хүн IT-ийн хүн биш гэсэн үг бас биш шүү дээ. Тэгэхээр эхлээд ер нь аль ч утгаараа тэр залуу хүнд би бол юу зүйлмээр байна гэхээр яг энэ салбарын хүн мөн үү гэдгийг эхлээд тодорхойлох хэрэгтэй юм шүү. Бас нэг онцлог нь энэ салбарын хүмүүс нэг тийм нэлээд тууштай суудаг, нэлээд одоо юу гэдэг юм бэ, шаргуу юмны ард гарах чадвартай тийм байх хэрэгтэй юм билээ л дээ. Тэгээд логик сэтгэлгээ маш хүчтэй байх хэрэгтэй. Тэгтэл төрөлхийн нөгөө одоо юу гэдгийг юм хөдөлгөөнтэй за магадгүй жоохон суух чадвар суул те зохихгүй шүү дээ. Зохихгүй те. Тэгэхээр манай боловсролын тогтолцооны бас нэг том алдаан тэр л дээ. Бүгднгийн нэг стандарт нэг мэдлэгээр ингэж хэмждэг. Тэгэл хүүхэд бол төрөлхийн өөр өөр байгаа шүү дээ. Төрөлхийн өөр. Төрөлхийн зарим нэг хэсэг нь бол хизээч биш үсэг тайлагдахгүй тийм төрөлхийн. Ямар ч яагаад гэвэл тэр хүн угаасаа тэр харааны тархины онцлогоос хамааруулаад үсгийг үсэг биш дүрсгэж хардаг. Дүрснийх нь одоо тэр хэлбэр одоо өнгө хэмжээсийг хардаг. Илүү нэг урлагийн нүдтэй байгаа байхгүй. Тэгээд гих мэтлэнгээр чи хүүхэд чинь төрхтөө хүртэл ингээд өөр өөр төрж байгаа энэ тогтолцоон дээр нэг ижил стандарт авчраа нэг ижил шугам тавиад хэмжээд байгаа байхгүй одоо манай улсын тогтолцоо. Тэгэхээр чин яг тэр хэмжүүрт нь таарж байгаа нь сайн нөгөөдөл муу юм шиг үнэлэгт яваад байдаг тийм. Тэгэхээр би эцэг эхчүүд юу гэж зүйлмээр хэлээ. Эхлээд тэр хүүхдээ хинбэ гэдгийг сайн мэдэх хэрэгтэй. Тэрийг нь сайн мэдчихэл тэрэнд нь таарсан одоо хөгжлийн хөтөлбөрлөлт тэр хүүхдэд уулан байх хэвээр. Тэр хүүхд ч гэсэн өөрийгөө хинбэ гэдгийг уулан олж авал сайн. Гэхдээ хэцүү шттэ бага насны хүүхд. Яг юу бодож сэтгэж өвцөн харсан юм цөөхөн. Тэгэхээр яг ийм үед л магадгүй эцэг эхийн ч юм уу хажуугаас нь ах トゥ хамаад нь садан найз нөхөд тэр хүмүүсийн тогтолцоо хэрэгтэй болт юм болов уу гэж хардаг. Тэгээд энэ үед л уулын хүүхдээ өөрийгөө олоод авчмаар. Тэгэхээр энэ салбарт явах гэж байгаа хүмүүсийн хувьд би бол тэгжлээ. Тэгэхээр өөрийгөө олох хэрэгтэй. Яг үнэхээр чи энэ IT-ийн салбарыг 100% сонирхож байгаа хүмүүс нөө энэ салбарт цаашдаа ингээд ажиллах чамд тийм суур ур чадвар зам төлөв байна уу гэдгийг харах хэрэгтэй. За тэгээ байна сонирхол байна. Ерөнхий суур юмуд байна гэх юм бол тэгэл одоо юм логик хичээлүүд байна шүү дээ. Их сургуулиуд 10 жилийн сургуулиуд үздэг математик болон математиктой ойролцоо байгалийн шинжилгээний хичээлүүдээ маш сайн үзэх хэрэгтэй. Өөрийнхөө суур төр сэтгэлгээний соёл нөгөө нэг арга барилуудаа сайжруулах нь одоо сайн үзэх хэрэгтэй шүү дээ. Нөгөө талаас хэл маш чухал. Яагаад тэгэхээр энэ салбарт хүчтэй мэрэгчлэлтэн болъё гэхлээр тэр мэдлгүүд нь дандаа их хвчлэн англи хэл дээр байгаа байхгүй. Тэгэхээр бид нар англи хэлийг маш сайн эзэмших хэрэгтэй. Тэгжээж нөгөө хөгжиж ирээдүйд маш сайн болсоо ч болно ч гэдэм үү. Ийм зүйлсүүдэд их анхаарах хэрэгтэй болов гэж бодож байна. Би бол энэ бол хамгийн боломжтой салбар гэж боддог. Яагаад гэвэл нэгдүгээр тийм төмөр зам хэрэггүй. Тийм хатууд дэвдүүц хэрэггүй шүү дээ. Айхтар байгалийн нөөц хэрэггүй. Тэ. Нөгөө талаас энэ салбарын одоо зүгээр бүр айхтар супер мэрэгчлэлтэн биш гэхэд хангалттай төвшөнд мэрэгчлэлийг бол одоо юу гэдгийг 1 жил юм уу? За бүр ихтлэхэд 2 жилийн дотор бэлдэх боломжтой. Өөрөөр богино хугацаанд бэлдэж болно. Ийм боломжтой салбар. Тэгээд Монгол улс өөрөө залуучуудын улс. Тэ. Улаанбаатар хотын чинь нийт хүн амынх нь 70 гаруй хүн 35-аас доош настай шүү дээ. Тэгэхээр Улаанбаатар хот бол бүр маш залуу хот шүү. Бид нар ийм түүхэн ийм гоё боломжн дээр байж байгаа. Тэгэхээр энэ олон боломжуудыг нийлүүлээд явах юм бол энэ эдийн засгийн хувьд бол аюул том салбар болох боломжтой. Монгол улстай амьдарч байгаа мөртлөө одоо эндхийн зардлаар амьдарч байгаа мөртлөө дэлхийн хэмжээний орлого олох боломжтой. Цорын ганц салбар шүү дээ. Тэ. Тэгэхээр энэ салбар дээр л олон хүн бий болмоор. Тийм ч учраас бид нар одоо манай нийслэлийн засаг даргын захирамжаар 10,000 кодер бэлтгэх тийм төсөл эхлүүлээ явж байгаа. Тэгэхээр зүгээр одоо сайнаар ботход энэ 10,000 залуучууд ажилдаа одоо ингээд мэрэгчлээ болчлаа гэж ботход
За тэгээд дунджаар сард одоо 5 сая төгрөгийн орлого олдог байлаа гэж бодоход Улаанбаатар хотын эдийн засгт сар болгон 500 тэрбум төгрөгийн мөнгө оруулж ирж байгаа байхгүй. Тэгээд жилдээ эн чинь бол 6 тэрбум төгрөг гэхэлэр маш их хэмжээний мөнгө шүү дээ. Тэгэхээр иймэрхүү маягаар энэ чинь өөрөө хатууд идвэж шаардлагагүй энгийн хил хязгааргүй мөртлөө асар их боломжтой зах зээл салбар явж байгаа байхгүй. Тэгээд бид нар бас энэ төслийг эхлүүлэхдээ бас энэ дэлхийн улсуудын одоо энэ яг энэ салбарын мэрэгчлүүдийн авж байгаа дундад цалин ингэж судалж үзсэн байхгүй тий. Тэгэхэд одоо Монголд байж байгаа ажил одоо хамгийн сайн инженерүүдийн авж байгаа цалингаас нэг дахин их байгаа байхгүй хамгийн бага цалинтай болсон гэхэд тий. Миний түрүүний хэлдэг өртөг зардлын үед бид нар хямдхан байна гэдэг нь тэр утгатай шүү дээ. Нөгөө талаараа биднэрт тэр хэмжээний орлогын нөөц байна гэсэн үг байхгүй боломж байна, потенциал байна гэсэн үг тий. Тэгэхээр энэ салбар бол эдийн засгийн агуулгаараа бол Монгол улсад бол маш чухал салбар болох боломжтой л гэж би хэлмээр. Энд хууль зүйн асуудал байна шүү дээ. Тэгтэл бол яг бодит амьдрал дээр жишээлбэл одоо 6 сарын дотор ч бэлтэх боломж байгаа шүү дээ. Маш идэвхтэй ингээд суулгаад бэлтэх юм бол ер нь 6-аас 1 жилийн дотор бол тун боломжийн одоо болсоо ч бэлтэх боломж байгаа байхгүй. Яагаад энэ 4 жил сургаад байгаа гэдэг нь тусдаа асуудал. Би энэ дээр бас асуултын тэмдэг тавьдаг байнга. Яагаад заавал 4 жил? Яагаад заавал ийм хэмжээний мөнгө ресурстэй энд зарцуулах хэрэгтэй? Тэгээд ингээд буцаад боловсролын технологи агуулгыг харахаар бас л нөгөө уламжлалт ингээд нэлийн философи, соёл, арга барилын хувьд хоцрогдсон маягаар яваад байгаа байхгүй. Тэнд заавал нэг юм стандарт citizenship буюу одоо стандарт иргэнийг бэлтгэх гээд дундаж иргэнийг бэлтгэх гээд тэгэл тэнд одоо тэр одоо иргэний хамгаалал одоо юу гэдэг монгол хэл ерөөсө тухайн мэрэгчлэн огт хамаа байхгүй маш олон одоо зүйлийг нөгөө кредит цаг болоод оролцсон. Тэгээд заавал тэрийг авч иж нөгөө хүн одоо нэг албан ёсны одоо өөрөлд төрөөс баталгаажсан дээд боловсрол авдаг ийм тогтолцоо яваад байгаа. Тэгэхээр миний хэлээд байгаа санаа нь хүний хувь сонголт нь байна шүү дээ. Заавал тэгж төрөөс баталгаажсан тийм 4 жил сурдаг. Тэгээд маш их хэмжээний ресурс цаг хугацаа зарцуулдаг зүйлээр явах юм уу? Эсвэл өөр сонголт байна шүү дээ. Алан бус. Гэхдээ яг танд эзэс сертификат байхгүй. Гэхдээ сертификат авч болно. Өөрөлдвөл тодорхой одоо юу гэдгийг эхний одоо C+-ийн нэг курс сурчлаа шүү дээ. Би онлайн курс сурчлаа. Тэгвэл би энэ C+-ыг ийм багшаар тийм магадгүй тэр багш нь айгүй бол Google-д ч юм уу, Facebook-д ч юм уу ажиллаж исэн бүр тийм бүр лид амар мундаг инженер хийжсэн хүн заацсан тийм тэр хүнээс авсан сертификат бол шилбэл ажил олгогч надад бол маш сонирхолтой сертификат байгаа байхгүй тийм одоо өөр нэг сургуулийн сертификатаас илүү. Тэгэхээр ингээд маш хямдхан зардлаар богино хугацаанд тийм үү өөрийгөө бэлтгэх боломж нь нөгөө талд нь альтернатив нь байж байгаа байхгүй. Тэгэхээр энэ зүйл ерөөсөө ганцхан л асуудал байна. Усрлыг хэн одоо яагаад вэ? Үнэлэмжийн тогтоогоод байгаа гэдэгтэй хэн тэрийг хүлээмжшүүлээд байгаа гэдэг асуудал байна. Тэгэхээр бид нар эцэгхийн толгоонд байж байгаа тэр нэг уламж сэтгэл зүй шүү дээ. Ингээл нэг төрөөр баталгаажсан диплом, тэнд магадлал итгэмжлэгсэн дипломд л найддаг. Нэг тим юмыг л хүүхдэд аваад өгчих юм бол амьдрал нь сайхан болчих юм байна гэдэг нэг уламж сэтгэлгээл одоогийн энэ тогтолцоог авч явж байгаа. Нэг хэсэгт явах л байх л та. Гэхдээ энэ бол утгагүй байхгүй л шүү. Эний л бодол. Тэгээ боловсролын байгууллагууд ч гэсэн одоо энэ дээр өөрсдийгөө бодож бэлтгэлтэй авах хэрэгтэй. Тэгэхгүй бол энэ бол би бол нэг утгагүй гэж байна. 2-3 жилийн дотор бол энэ салбар бол маш хүчтэй disruption болно. Одоо ялангуяа энэ COVID-19-тэй холбоотой энэ өвчлөл бол ерөөсөө энэ хүмүүсийн одоо мэдлэгээ олж авдаг тэр арга барилд маш том өөрчлөлт авчирч байгаа шүү дээ. Онлайн орчинд бол хүчээр хэдэн зуун одоо цагийн контентууд ингэж орж ирж байгаа шүү дээ. Бүр хүчээр өмнө нь байгаагүй тэр контентууд ороод ирж байна. Тэгэхээр хүн заавал одоо юу гэдэг ширээн дээр сууж иж, танхимд сууж иж сурдган байна гэдэг бид нар зүгээр л нэг одоо ийм тохиолдлоор масаар ойлгочлоо. Тэгэхээр одоо нэгэнт энэ боломжтой байна гэдэг нь ойлгомжтой болсон юм чинь. Их сургуулиуч гэсэн одоо ирээдүгөө бас авир харах хэрэгтэй. Энэ ямар бид нар юу санал болгох юм? Юугаараа давуу байх юм? Одоо жирийн тэр онлайн курсаас юм уу интернет байж байгаа контентуудаас бид нар юугаараа давуу талтай байх вэ гэдгийг сайн бодохгүй бол их сургуулиудын тун бодлогоор ажиллах болох магадлал их байгаа байхгүй.
Өөрөөр хэлбэл магадгүй зүгээр одоо оюутнуудад нөгөө дадлага хийх лаборатори ч юм уу одоо юу гэдгийг онлайн орчинд байдгүй тэр боломжуудыг нь олгодог газар айгүй бол их сургууль болох ч юм уу мэдэхгүй. Эсвэл одоо арай илүү тэр хүнийг цэгцтэй коуч хийгээд ингээд хөгжүүлэх тэр замын зааж өгдөг. Тэдний хөтөлбөр нь өөрөө айгүй сайн бодцсон тийм хөтөлбөр байдаг. Тэр хөтөлбөрийн дагаж явахаар би маш богино хугацаанд урттайгаар илүү сайн сурдаг ч гэдэг юм уу тийм. Ингээд нэг юм арай өөр агуулга руу орох юм шиг байна. Тэрнээс одоо юу гэдгийг нэг босрлын яам гээд тэр хүнийг одоо тийм мундаг гэж хэн хэлээд байгаа. Босрлын яам дээр тэр гар үсгч зураа батлаа сууж байгаа хүн. Огт мэдэхгүй шүү дээ. Тэр хүн IT-ийн салбар код мэдчих чадахгүй хүн байж мэдэхгүй байж нэг сүлжээний асуудал шийдэж үзээгүй нэг сервер гэж юм хараагүй энэ дээр нэг код ажиллаж үзээгүй хүн байж ягаад ингэ хөтөлбөр батлаа суугаад байт те. Тэгээ ягаад тэр хөтөлбөрийг нь дагуу одоо их сургуулиуд ингээд хүүхдэд ингээд маш их ресурсын зарцуулуулаад ингээд юм хөхгүй суугаад байт те. Чүр тогтолцооны өдрөөсөө буруу байхгүй логик гэвч те. Тэгэхээр яг ийм ойлголтыг бид нэр ингэж эвдэхгүйгээр эцэгчүүдийн толгойн дотор байж байгаа, нийгэмд байж байгаа энэ бүх ойлголтуудыг эвдэхгүйгээр бид нар богино хугацаанд тэр хүчтэй, чадвартай боловсруучнуудыг бэлдэж чадахгүй болчихдог. Тэгэхээр л одоо энэ ойлголтыг л бид эвдэх ёстой юм болов уу гэж би боддог. Тэгээ ер нь эцэст нь хэлэхэд бол энэ зууныхаа хүн бай гэж бодож байгаа бол тэгээ энэ зууны иргэн бай гэж байгаа бол энэ зуунд хамгийн сайн өслөх чадвартай тийм одоо залуу хүн бай гэж бодож байгаа бол зайлшгүй сурах ёстой юм нэг гэж би боддог. Би 39 нас хүрч иж анх код сурсан. Тэгэхээр цаг ерөөсөө тийм орой гэдэг ихэнд гэдэг ойлголт байхгүй. Тэгэхээр энд бол ерөөсөө сурах хэрэгтэй. Тэгээ нөгөө талаас хүн төрлөختөн угаасаа энэ технологийн ачаар урт наслна бидний үеэс эхлээд. Тэгэхээр одоо авсан мэдлэг мэрэгжил бол тодорхой хугацааны дараа хуучрна. Дахиад шинээр сурна. Тэгэхээр би бол насан туршдаа сурдаг тийм ирээдүр рүү явж байгаа гэж хэлэх гээд байгаа байхгүй. Тэгэхээр тэгвэл одоо өнөөдөр таны сурах ёстой тэр хамгийн наазахын хамгийн чухал тэр ур чадвар бол яалтчгүй магадгүй код скил тий бүх салбар тэрг болно. Хуулийн салбарт, хангаахын салбарт, газар тариаланд, барилгын салбарт бүх салбарт тэрг болох тэр суур ур чадвар бол яалтчгүй кодын чадвар болж байгаа. Тэгэхээр би бол залуучуудыг айлхаар энэ ур чадвараа эзэмшээсэй. Тэр ямар мэрэгчлээ болох нь хамаахгүй. Энэ бол баг стандарт англи хэл эзэмших ёстой гэдэгтэй их төстэй тийм мэдлэг болж хувирч байгаа. Тэгэхээр энэ дээр бас анхаарлаа хандуулад бүгдээрээ код сурья гэж уриалмаар.